하지 마. 저한테 움직이고 줘. 저막 단춘 아이고 하나 하신 밑인 데 누가 어쨌든 남의 말 다스라 온쯤 벌리게 뭐임 벌고 있고 호이 저막 다 가서 원래 내 군대 없자기 지우는 밑이 뭐 에? 나막 감기 이건 나선 나서 줘도 지우는 팀이 거스 뭐 어제 듣고 할 적으로 나다 그치고 이쯤에린 남의 말 다스라 지우 또 요구 들어가네 누가 저막에 답시까지 나막 야 잡스 때 지우는 밑이 뭐 юуч мэдгүй мэт чи алгасныха төлбөрийг би төлсөн штэ хөөе ингээл төлчихнө гэж бодож чинь хэдэн төрний үнэтэй царай гэж бодоод байна хэдэн төрний үнэтэй а чиний над царайнд мэ чиний энэ царай чинь бол хангалттай одоо сэргсэн бол итгэ хайр чиний нэр дурган учраас сийлэмстэй яасан чиний таалагддаг хүн чи арай сэлийн юм шиг үсттэй харин л дээ надтай адилхан болохоор хүссэн юм заавал өөр юм болгож санаа намардаг тийм болохоор битүүр өрсөлдөл нэг нь ялагч нэг нь хинч шүү Чи тэгээд сийлэг нэмэлт хэсгээр орсон гэдэг үстэй. Хинч шалгахыг хүсэхгүй байгаа болохоор. Бос. Бос. Хөөе. Өөр газар очиж суучаач. Зөндөө сандлах юм шүү. Ог нохин болохоо миний ажил суух гэсэн. Ямар хөөрц юм бэ? Үнэлж. Ямар ч юм бэ. Хичээл эхлэх болсон юм уу? Чи дандаа арт үйж явах юм аа. Засах юм бацгаас нь. Тэгэхээр манай ИСЭЛ урлагийн сургуулийн захирлын нэрмжит хамгийн анхны энэ 14 хоногийн дараа болохоор тав нь гарсан байна. Багшаа чи юу гэж байна? First exam. Энэ шалгалт маш чухал шалгалт. Та нарын цаашдаа урлагийн хүн байх эсгийг чинь шийдэх бас нэг том шалгуур болно. Шалгалтанд хосоороо болсон.
Тайзан дээр юу хийх, юу үзүүлэх бол та нарын өөрсдийн асуудал. Маш чухал шалгалт учраас захирал өөрөө шалгалтын комиссийг толгойлж суув. За тэгээд орой намайг тарахаас өмнө багууд нэрсээ өгнө шүү, ойлгосноо. Багшаа, энэ удаагийн шалгалтын дээр хүүхд тасан болов? Мэдээж та нарын нэг чинь энэ шалгалтын дараа хасагдж таарна. Одоо бүгдээрээ хамгийн сүүлчийн шалгалтанд оролцох гэж байгаа тэр оюутандаа амжилт хүсье. Хой, хасан сонгож болох юм чи сайн толд хүнтэй нэг бог болчиход болох юм шүү. Тасжа. Хоёр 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 За ангид заварахгүй загаснуу да. Ангийн сонгуулах хэллээ. За. Баруун талаас нэр дэвшэж байгаа цасч. А зүүн талаас харин тэнүүн. Одоо та нар бүгдээрээ очиод өөрсдийнхөө мөрийн хөтөлбөрийг танилцуулцгаа. За эхлэе. Би чиний зүрхний шинийг минь. Хойл хамт тулах юм. Чи сафрон, би баритон, янзаг үз. Янзага. Эр хүн эр хүндээ хайртай. Би ч хамтэртэггүй. Би хойлоо нэг бог болоо. Нэг бог болоо. Чи дуулаад би тайзах чимээ. Нэмэлтээр орж ирчээд энд оролцож хасагтаас аврахдахгүй мөн. За, баяр үргэ. Чи яарэ шалгалтын дуудахаас аврагдлаа штт. Надтай нэг бог болж байгаа юм чи. Надтай нэг бог болвол чи л өхөр нь штт. Энэ миний хэрэглэх туфта бүтээгдэхүүн баггүй. Тэгэд хоёлаа нэг баг болвол ямар вэ гэж. Хамгийн сүүлийн шил ороод дууссан. Тэгэхээр тэнүүн цасч хоёр маань хамт нэг баг болж дуулах үнээ сонгоро. За, тэнүүн ээ. Харин ээ. Нааг алгацсан үнтэй л нэг баг болд юм уу? Манай хаалны газраар үржлэх 3 сар ирэх юм бичиг. Хоёлаа нэг баг болъё. Окей. Таалагдчихэ. Би чиний эзэн болоод чи миний боол болоод бишээ. Чи миний эзэн болоод би чиний боол. Тэгэд хоёулаа нэг баг болъё. Төхөрхө. Төхөрлөө. Окей. Ху. Инэрлэг. Хойлоо нэг баг. Би юу? Дургаа. Кул дээ. Чи харин золотой нэг баг шүү. Авчи чимээ, гори хөхөсс мээ. Замаа хөт явсан бэстэй. Авгийн чамаа тэгэл бодо. Багшаа. Нэрэн гэсэн нэг ойд нэг удаа хасах юм уу? Угаасаа л хасдаг учраас. Чи ч гэсэн хасч чадлал энд байгаа. Харин багш олчхор шал өөр өд юм байна уу? Надад ч бас харамсалтай л байдаг.
танд уу? Хассан бүх найзууд минь намайг уучлаарай. Чинь дэс юм уу? Хойлоор дуугаа бэлтгэв. Хойлоор юу болох вэ? Уулын цогтод юм чинь хамлагд байл зүгээр юм те. Би даа сонгоцсон шттэ. Тийм үү? Тэгвэл хойлоо явж бэлтгэл та. Одоо би цав үгэ. Цав үгэ. Тэгээ хойлоо эзэнээс бэлтгэе. Тавны орой тайцсан мөр. Тэр өдөр чинь хойлоо шалгалттай байд тээ. Тэгээд. Хойлоо явах дуу сон. Гүнөө дуу дуулмаар байна. Тэгээ амтид дуу болох юм. Энд миний зохиосон дуу надаа. Нэг сонгоч. Бүх чи ийм их дуу зохиосон юм. Төгс чи зүүн үнтэйгээл нэг боглосон байна. Чи тэгээд сонгочоод хэлээрэй. Тэгт. Явлааш. Яхо. Оон цохосон дуугаа чамтай л амт болморсон. Натад болвол чийл өхрөн шьт. Чамаа гэсэн болохоор золоод нэг багсан шүү. За, хой. Би бол өмнө тайсан дараач үзээгүй юм баггүй юу? Тэр хоёлоо яг чи юу дуулан тэр чинь тулчих идэх үү? Эсвэл чамд гэдэг нөө хайрын дунуудаас тулчих юм уу? Хамт дуулах гэж ямар миний тайлан байгаа шүү дээ. Яг тийм л дээ. Би тэгээ юу дуулах юм бэ? Тэс дуу муу бол яг болон заяа дуулчихна. Гол юм нь би шалгалтын дээр энэ лайв хийх гэдэг байхгүй юу? Тэгээ чи тэр лайв маань шэрэж өгөөд тэгээ бас чамайг дагдаг хүмүүс намайг хараад тэр олон охтууд дундаас чинь би бас нэг найз өгдө болчих юм билүү тийм эс тийм. Гэхдээ тэгэд нэмэд гэргийнхэн найзууд ирнэ болох уу? Өөрөө мэдээ. Воо. Тэгэл чамайг надтай хамт дуулж байгаа харах юм бол биш биш. Намайг чамтай шүү заяа. Намайг чамтай нэг тайзан дээр дуулж байгааг харах юм бол мань тэгэл од. Гого. Тэр хүн тэнд шүү. Гого. Гэргийнхэн дундаа л Хойло орчин үеийн дуу болох уу эсвэл хуучны дуу гоё болох уу? Аа. Чи юу ч бодож байна. Наад дуулын дуу шүү дээ. 5 6 дууны ноот бол байна. Харин алинд болох вэ гэдэг вэ? Хойно сарж байгаа нэг нь сонгоч хэл та. Төө. Наад чи юу вэ? Тэс юу вэ чиний үг? Би үг мэднэ. Арах мэнд, арах мэнд, арах мэнд. А тийш ти. Чи энэ дуу мэдтим үү? Аа. Гой дуу. Энийг тулч юм уу? Тэг ёо. Аа. Яас орсон сонгоч юу? За тэгвэл. Тэгэл орё. Би нотын олоод тий. Юу яах вэ? Дуусаад явж купон ашиглаа штэ. Аа. Тэг штэ. Тэр юу ах тий. Очоод ашиглаж штэ. Хоёул харин дуугаа яаж хуваарлах вэ? Нэгдүгээр багийн энэ би дулаад хоёрын чид болох уу эсвэл хоёрын чид дулаад? Үгүй юу лээ явах байх үлээ. За за. Дуугаа сонгоцсон юм чи явуцгах уу? Хэ? Юу вэ бэлдэхгүй юм уу? Чи угаасаа энэ дуг мэднэ гэсэн тий. Тэгвэл хоёуланд нь бэлдэх шаардлага байхгүй шүү.
Явахгүй мө? Аа, та чи явж явж. Би энэ жоохон ажилтай л байна. Жоохон байж байгаа юм уу? За. Баяртай. Баяртай. Бэлтгэх шаардлагатайгаараа би илвэлтгэс. Чи сонс. Чи нэгээр биш нэмэлтээр орж ирсэн шүү. Энийга сайн сана. Өтөр болгон сайн сана. Юуи ханас яаж эхлэх юм бэ? Ашигчад хаан бол хоолооны чи хөвч гэмтэн штэ. Тим болохоор өрцнөөсөө ингээд амсгаагаа аваад бүтэн өнгөөр нь явда. I'm gonna love you and I'm gonna lose you. Бэч бэч бэч. Гадаа юу? Гэхдээ та нар яхаар өдөр шингүү ингээд насан төрөг хүмүүс ингээд байлгаад байх юм хэвчтэй. Гэвч амьдралтай ардаа амьдралтай хөвгдөхгүй юу? Яаж тайван байх вэ? Хэвээр юу гэдэг юм бэ? Бүгд тайлбар гэж чи. Тэгээ. Аа. Чиний нүүр нь тайван байх уу? Эсвэл орчин цаасан байх уу? Хаяо. Өнөөдөр энэ хаал энэ байх та. Сүлт хатас бүрийг дуусах. Хөөч. Яг бидний дахаар өөрөө авьяас тоо. Тийш үү? Насан туршийн хүүхдүүдийг та нар ингээд өдөр шөнөгүй байлгаж идэх тий? Тийл сургууль гэж юу байдгийг? Зүгээр үү? Та зүүн чигчээ сайн ороод дууслаа. Яа би яа бүхшүү шиг ирээд. Чи одоо юу гэдэг? Аа нохон болгол миний ачаас өөрөө. Би чинь төгний шинэ юм дий. Хойл хамт явах уу? Йоо йоо. Бир хүн ер нь хайртай. Би үгүй хойл нэг болов. Хатаа нэг болж чинь. Таа. Юу бастуу л үү? Би бол тайзан дээр өмнө гарч үзээгүй юм шиг заяа. Яа. Сайн уу? Өнөөдөр сургуулийнхан байна. Киногоо төрүүлж үзхийг хүсвэл Flame агаас.